За үзэгч та бүхний амлан гэрээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн тойм тайлбар хөтөлбөр эхэлж байна. За хөтөлбөрийн эхэнд Азийн хөгжлийн банкныхны мэдээллээс хүргэе. За жил болгон Азийн хөгжлийн банкныхан Монголын эдийн засгийн төлөв байдлын талаар тайлан гаргадаг. За энэ удаагийн тайлангаа өнөөдөр танилцуулсан. За Азийн хөгжлийн банкнаас гаргасан тайлангаас үзвэл Монголын эдийн засаг 2019-2020 онд өсөлт нь саарах хандлагатай байна. За гэхдээ зарим талын өсөлтөөс хамаарч бас харьцангуй тогтвортой байх боломжтой гэсэн дүгнэлтийг Азийн хөгжлийн банкныхан хийж байна. Тухайлбал үйлчилгээний салбарт бас өсөлт гарна. За мөн боловсруулах үйлдвэрлэл харьцангуй тогтвортой байх хандлагатай байгаа. За хөдөө аж ахуйн салбарт сэргэлт үргэлжлэнэ. За энэ болгоноос хамаарч эдийн засгийн өсөлт бол харьцангуй тогтвортой байх боломжтой гэсэн төлөв байдлыг Азийн хөгжлийн банкныхан тодорхойлж гаргаж байна. За ер нь бол Монголын эдийн засаг 2018 онд бол бас харьцангуй өсөлттэй байсан. За энэ өсөлтөд бол олон талын хүчин зүйлс нөлөөлсөн. За гадаад дотоод хүчин зүйлс, бодлогын оновчтой зөв зохицуулалт гээд тодорхой нөлөөллүүд байсан гэдгийг бол тодорхойлж байгаа. За 2019 онд бол эдийн засгийн өсөлт 6.7%-тай. За 2020 онд 6.3%-тай байх төлөвтэй байна гэсэн өөрчлөсөн тооцоо судалгааг Азийн хөгжлийн банкныхан гаргаад байна. За 2018 онд бол макро эдийн засгийн үзүүлэлтүүд сайжирснаас хамаарч гадаадын хөрөнгө оруулагчдын итгэл сэргсэн. За макро эдийн засгийн тогтвортой байдал хангагдаж чадсан гэж Азийн хөгжлийн банкныхан дүгнж байгаа. За цаашдаа засгийн газар аль болохоор үр ашигтай макро эдийн засгийн бодлогыг тууштай үргэлжлүүлэх хэрэгтэй. За ингэснээр бол эдийн засгийн мөчлөг дагсан савлгаа ер нь эмзэг байдлыг бол бууруулахад чухал нөлөөтэй байх юм гэсэн дүгнэлтийг бол олон улсын байгууллагын хийж байна. За бас төсөв тусгагдаагүй санг шинээр байгуулах тухай ярих биш, төсвийн санхүүгийн удирдлагыг сайжруулах хэрэгтэй. За ингэснээр бол төсвийн сахилга бат сайжирна гэж Азийн хөгжлийн банкны төлөөллүүд тайлбарлаж байна. За цаашдаа эрэлтээс гадна үйлчилгээний салбар өсөлтийн гол хөдөлгүүр байх боломжтой. За бас уул уурхайн бүтээгдэхүүний экспорт нэмэгдснээр тээврийн салбарын орлого сайжирна гэж Азийн хөгжлийн банкныхан үзэж байна. За мөн махны экспортын өсөлт боловсруулах үйлдвэрлэлийн салбарт эергээр нөлөөлөх боломжтой байгаа. За төсвийн хөрөнгө оруулалт нэмэгдснээр барилгын салбарт бас сэргэлт гарах хандлагатай байна. За бас хөдөө аж ахуйн салбарын сэргэлт бол үргэлжлэн. За энэ болгон бол эх жилүүдийн эдийн засгийн өсөлтөд нөлөөлөх гол үзүүлэлтүүд байх юм гэж Азийн хөгжлийн банкныхан дүгнж байна. За бас 2018 оны эдийн засгийн өсөлтийн нөлөөлөл, эерэг сөрөг нөлөөлөл ямар байсан бэ гэдэг талаар Азийн хөгжлийн банкныхан тайлбар өгсөн. За банкны төлөөллүүдийн мэдээлэлээс үзэгч та бүхэнд хүргэж байна. Ирээдүйд 2019 болон 2020 онуудад өсөлт баг зэрэг саарах боловч өсөлт чанга хэвээр байна гэсэн төлөвтэй байна. За инфляц 2019 онд үүсч харин 2020 онд баг зэрэг буурахаар байна. Урсгал дансны алдагдал 2019 онд багасч 2020 онд харин иргэн дэлнэ. Одоо 2018 онд эдийн засгийн өсөлт хэд байв гэдэг талыг за тэгэхээр өсөлтөд нөлөөсөн нийлүүл талын хүчин зүйлүүд юу байна вэ гэдгийг эхлээд ярина. За тэгэхээр 2018 онд дотоодын нийт бүтээгдэхүүнд нийлүүлэлт талаас үзүүлсэн хүчин зүйлийг энэ дээр бас графикаар харсан байна. Тэгэхээр зээл олголтын хэмжээгээр нэмэгдсэн, түүхий эдийн экспорт, тээврийн үйлчилгээний эрэлтийг өсгснөөр үйлчилгээний салбар өсөлтөд 3.21% нэмсэн байна. За харин аж үйлдвэрийн салбарын өсөлтийг 2.81%-аар нэмэгдүүлсэн байгаа юм. За хэдийгээр орон сууцны барилгын салбарт уналтаа байсан боловч за ургац хураалт огцом сайжирч мал аж ахуйн үйлдвэрлэл баг зэрэг өсснөөр хөдөө аж ахуйн салбар өсөлтөд 0.91% дэмжлэг үзүүлсэн байна. Эрэлт талаас гадаадын шууд хөрөнгө оруулалтын хэмжээгээр нэмэгдснээр хөрөнгө оруулалтаа эдийн засгийн өсөлтөнд 11% бүрдүүлэхэд нөлөөсөн байна. Хэрэглээний хувьд зээл олголт ихсэнтэй холбоотой өрхийн хэрэглээний өсөлтийн нөлөөгөөр хэрэглээ эдийн засгийн өсөлтөд 2.31%-аар дэмжив.
Экспорт хурдтай өссөн боловч импортын өсөлт илүү байсан тул цэвэр экспорт эдийн засгийн өсөлтийг 5.4 хойш татав. Зарим бусад зүйлсийг харъя. Нэгдүгээр инфляц байна. 2017 онд 4.3% байсан бол инфляцийн түвшин 2018 онд өсөж 6.8% хүрсэн байна. Тэгээд энэ бол илүү бас нийлүүлэлт талтай холбоотой. 2017 онд ган ургац хураалтад нөлөөсөн хүнсний үнэт өссөн, махны үйлдвэрлэл бага байсан ч махны экспорт их хэмжээгээр нэмэгдсэн, өрхийн хэрэглээний нүүрсний үнэ огцом нэмэгдсэн, түүнтэй зэрэгцээд онцгой албан татвар өсснөөр согтууруулах ундаа тамхины үнэ нэмэгдсэн байна. За төсвийн талаас харах юм бол 2.6% тэнцэх ашигтай гарсан байгаа. Анх удаага 5 жилд төсөв ашигтай гарсан байна. Төсвийн зардал дотоодын нийт бүтээгдэхүүний 28.7% тэнцэж байгаа. Төсвийн орлого дотоодын нийт бүтээгдэхүүний 31.3% хүрсэн. Засгийн газрын бондын хүүгийн зардал 2017 онд нийт зардлын 12.9%-ийг бүрдүүлж байсан бол энэ жилд бол 11.4% болж буурсан байгаа. Энэ нь бол зээлийн эргэн төлөв болон олон улсын байгууллагуудаас авсан хөнгөлөлтөд зээлтэй холбоотой. Төв банкны гадаад их усвараас авсан зээлийн оруулсан Монгол улсын нийт гадаад төр дотоодын нийт бүтээгдэхүүний 86.20% тэнцэж байна. Урсгал дансны алдагдал 2018 онд дотоодын нийт бүтээгдэхүүний 14.6% хүрсэн. Үйлчилгээ болон цэвэр орлогын дансны алдагдал бараа бүтээгдэхүүний дансны ашигаас давсантай холбоотой байгаа юм аа. Гадаад валютын улсын албанууд 500 сая $5 оруулж 3.5 тэрбум $5 хүрсэн. Тэгээд үүнд олон улсын зах зээлд гаргасан бонд болон гадаадын шууд хөрөнгө оруулалт нөлөөлсөн гэж үзэж байна. 2018 онд төгрөгийн $5-ын харьцах ханш дунджаар 1.1%-аар суларсан. Тэгээд жилийн эцсээр 8.9% төгжээ. Зээлийн өсөлт огцом нэмэгдснээр 2018 онд мөнгөний төлөвлөлт 22.8%-аар өссөн байна. Оны сүүлээр Төв банк чанга бодлого баримталж бодлогын хүүг өсгсөн. Мөн 2019 онд хэрэгжиж эхлэх макро зохистой бодлого гаргасан байна. Чанаргүй зээлийн харьцаа 2017 оны сүүлээр 8.5% байсан бол жилийн дараа 10.4% болж нэмэгдсэн байгаа. Энэ нь банкны салбарын хөрөнгийн дутагдал дотоодын нийт бүтээгдэхүүний 3.1% хүрсэн хөрх үндэс болсон байна. Би та бүхэнд Азийн хөгжлийн банкны зүгээс 2019 он болон 2020 онд эдийн засгийн төлөв ямар байна гэж таамаглаж байгаа талаар ярив. За нэгдүгээр бол 2019 онд эдийн засгийн өсөлт чанга хэвээр үргэлжилж 6.7% хүрэх төлөвтэй байна. Дотоод эрэлт боловсруулах үйлдвэрлэл болон үйлчилгээний салбарын өсөлт эдийн засгийн өсөлтийг дэмжсэн хэвээр байна. 2020 онд өсөлтийг бид 6.3% болно гэж үзэж байгаа. Засгийн газрын хөрөнгө оруулалт саарч дотоодын эрэлтийг бууруулснаар ийм үр дүнд хүрнэ гэж харж байгаа. Инфляц 2019 онд 8.5% болж өсөж харин 2020 онд баг зэрэг буурч 7.5% болно. Засгийн газрын зардал нэмэгдэж төгрөгийн ханш суларсан болон 2018 оны сүүлийн хагас жилд шатахууны үнэ нэмэгдсэн зэрэг нь голлох хүчин зүйлүүд байна. За төсвийн бодлого талдаа харах юм бол засгийн газрын хөрөнгө оруулалтын зардал нэмэгдэхтэй холбоотойгоор 2019 оны төсөв дотоодын нийт бүтээгдэхүүний 1.4% тэнцэх хэмжээний алдагдaltaгаар гарахаар байна. Гадаад сектор талдаа харах юм бол зээлийн хатууны өсөлтөөр шалтгаалж машины импорт буурах, мөн алтны экспорт нэмэгдэх хүлээлттэй. Энэ нь экспортыг нэмэгдүүлснээр урсгал дансны алдагдал буурч дотоодын нийт бүтээгдэхүүний 9.6% хүрнэ гэж харж байгаа юм. За тэгээд энэ жилийн сүүлээр бол машины импорт өссөн нь бол энд илүү их нөлөөлөл үзүүлж байгаа. За үйлчилгээний дансны алдагдал өндөр хэвээр байна. За экспорт удаачаарч импорт доктортой байснаар 2020 онд урсгал дансны алдагдал дотоодын нийт бүтээгдэхүүний 13% хүрнэ.
За тэгэхээр та бүхэн энэ дээр байгаа хүснэгтийг хараараа. Энэ хүснэгтээр бид нэр Азийн хөгжлийн банкны зүгээс 2019 болон 20 онд ямар төлөв тавьж байгаа вэ гэдгийг хураангуйлан харуулсан байгаа. За нэгдүгээр төлөв дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт 2019 он 6.7%, 2020 он 6.3% байхаар бид нэр төлөвлөмжөд тооцоолж байна. Инфляцийн хувьд 2019 онд 8.5%, 2020 онд 7.5% байхаар тооцоолсон байна. Урсгал дансны тэнцэл бол 9.6% алдагдaltaй 2019 онд, 2020 онд 13% алдагдaltaй байхаар байна. Активийн чанарын үнэлгээ бол хийгдсэн байгаа. Тэгээд энэ үнэлгээгээр бол банкны салбар бол харьцангуй гайгүй дөнгөл бол харуулсан байгаа. Активийн чанар бол ерөнхийдөө бол бодож ирсэн сайн байсан гэсэн үг байгаа. За гэсэн хэдий ч бол банкны салбарт бол бид нар бас тодорхой шинжилгүүдийг бол хийх шаардлагатай. Нийт ялангуяа дахин хөрөнгө оруулах арга хэмжээг хийх хэрэгтэй. За түүнээс гадна бол бид нарын харж ирснээр бол энэ найдваргүй зээлийн харьцаа бол нэмэгдэж байгаа Монгол улсад. Тэгэхээр тэдгээрийг бол бас залруулах шийдвэрлэг бол хэрэг байгаа. За тэгээ Монгол улсад Азийн хөгжлийн банкны зүгээс энэ активийн менежментийн компаниг бол бид нар бас байгуулах гэдэг юм яриаг бол Монгол улсын засгийн газартаа бол ярьж байсан. Гэсэн хэдий ч бол одоогийн байдлаар бол энэ алхмыг бол сонгох нь бол зүйдэ бус юм а гэсэн байгаа. Яагаад вэ гэх юм бол Монгол улсын активийн чанар бол харьцангуй гайгүй байсан, гайгүй гарч ирсэн. Тийм учраас бол эдийн засгийн объем бол бас өсөхгүй байгаа гэж харж байгаа. Ийм дөрвлийн үйл ажиллагаа явуулах одоо тэр байгууллаа гэж бодоход мега төслүүдийн талаар асуулаа. Мега төслүүд бол Монгол улсын урт хугацааны эдийн засгийн өсөлтөнд томоохон нөлөөлөл үзүүлнэ. За гэхдээ нөгөө талдаа бол мега төслүүд бол маш их зардал өндөртэй. Тийм учраас төсвөөс бол бас нэлээд их хэмжээний хөрөнгө оруулалт хийх ёстой гэж байгаа. Тэгэхээр миний хувьд бол бас энэ хоёрын балансыг бол бас барих ёстой байгаа. Ялангуяа тэр төсвийн алдагдлыг бас хэр их нөлөөлөл үзүүлэх вэ гэдгээс нь харж агаад бас энэ тэнцвэрийг дэнслэх хэрэгтэй гэж бодож байна. За Азийн хөгжлийн банкны тайлбараас үзвэл Монголын эдийн засаг цаашдаа уулуурхаан бүтээгдэхүүний үнийн савлгаа, за мөн бүгд найрамдах Хятад ард улсын эдийн засгийн өсөлтийн одоо удаашралт гэдэг гадаад хүчин зүйлээс одоо хамаардаг мэдрэмтгий байдал нь бол хэвээр байх одоо төлөвтэй байна гэж үзэж байгаа. За бас банкны салбарт одоо эерэг зарим талын нааштай хандлагууд бий болж байгаа боловч одоо эмзэг хэвээр байгаа. За энэ байдал нь бас эдийн засгийн тогтвортой байдалд одоо эрсдэл учруулж болзошгүй нэг гол хүчин зүйл одоо байж болох юм а гэдгийг одоо олон улсын байгууллага сануулж байна. За Азийн хөгжлийн банкны хувьд бол цаашдаа бодлого чиглэлийн авч үзвэл одоо Аз намхан далайн бүс нутагт нэн ядуурлыг одоо бууруулах чиглэлийг баримталж ажиллана гэсэн байр суурьтай байна. За бас хөгжсөн одоо хүртээмжтэй тогтвортой аливаалах одоо сөрөг нөлөөг даван туулах чадвартай бүс нутгийг хөгжүүлэхийн төлөө тууштай ажиллана гэсэн байр суурья илэрхийлж байна. За Азийн хөгжлийн банкнаас гаргасан тоон судалгаанаас үзвэл 2018 онд бол 21.6 одоо тэрбум доллартай тэмцэх хэмжээний зээл тусламжийг үзэглэсэн. За Азийн хөгжлийн банк бол одоо 1966 онд анх байгуулагдж байсан. За банкны нийт гишүүн одоо 68 улс орны 49 нь бол одоо Аз намхан далайн бүс нутагт хамаарч байгаа юм. За Азийн хөгжлийн банкнаас гаргасан дүгнэлтээс үзвэл одоо дэлхийн хэмжээнд ерөнхийдөө эрэлт удаашрснаас болоод ер нь Аз намхан далайн хөгжиж байгаа орнуудын эдийн засгийн ерөнхий өсөлтийн төлөв байдал бол одоо буурсан гэсэн одоо дүгнэлтийг бол хийж байгаа. За Азийн хөгжиж байгаа орнуудын хувьд ихэнхт нь бол одоо эдийн засгийн нэлээд өндөр одоо өсөлттэй хэвээр байх боловч за дэлхийн хэмжээнд одоо бий болсон эрэлт удаашрсан худалдааны одоо хоорондын харилцааны сөргөлдөөнтэй нөхцөл байдлаас хамаарат одоо зарим талын хүндрэл одоо бий болж байгаа. За 2019-2020 онуудад бол өсөлтийн хурд бага зэрэг одоо удаашрах төлөвтэй байна гэсэн дүгнэлтийг бол одоо Азийн хөгжлийн банк гаргаж байна. За банкнаас хийсэн тайлангаас үзвэл Аз намхан далайн бүс нутгийн эдийн засаг 2018 онд бол 5.9% өсөлттэй байсан. За 2019 онд 5.7%, 2020 онд одоо 5.6% өсөлттэй байх болов уу гэсэн одоо урьдчилсан таамаглал тооцоог бол гаргасан байна. За шинээр одоо аж үйлдвэрлэсэн эдийн засагт тооцогддог Хонконг, за бүгд найрамдах Солонгос улс, Сингапур болон Азийн хөгжиж байгаа орнуудын эдийн засаг бол 2018 онд 6.4% өсөлттэй байсан. За 2019 онд 6.2, 2020 онд бол 6.1%-аар одоо өсөх төлөвтэй байна гэсэн тооцоо судалгааг
гаргасан байна. За бүс нутгийн ихэнх эдийн засгийн хувьд бол одоо дотоод эрэлт нь өндөр байгаа учраас өсөлт нь ерөнхийдөө тогтвортой хэвээр байна. За энэ нь бол одоо экспорт буурснаас үүдэх нөлөөг бол зөөлрүүлэх юм одоо боломжтой юм аа гэсэн таамаглал одоо тооцоог бол олон улсын байгууллага гаргасан байна. За Америкийн нэгдсэн улс болон одоо бүгд найрамд хятад ард улсын хоорондын худалдааны сөргөлдөө нь одоо ерөнхийдөө дэлхийн худалдааны тодорхой бус байдлыг одоо бий болгож байна. За ер нь хэлэлцээрийн сунжиралтай нөхцөл байдал нь бол одоо бүс нутгийн зарим эдийн засгийн өсөлтийн төлөв байдалд одоо гол эрсдэл болж байна гэсэн дүгнэлтийг бол олон улсын байгууллага хийж байна. За Америкийн нэгдсэн улсын төсөв мөнгөний одоо хумих бодлого, за Их Британи, Умард Ирландын нэгдсэн хамт улс, Европын холбооноос гарахаар байгаа одоо төлөв. За бас Америкийн нэгдсэн улс бүгд найрамдах хятад ард улсын худалдааны сөргөлдөөнтэй нөхцөл байдал. Энэ болгоноос хамаарат Америк, Европын холбоо, одоо Японы эдийн засгийн өсөлт бол 2019 онд 1.9%-та, за 2020 онд 1.6% болж одоо буурахаар байна гэсэн судалгааг бол Азийн хөгжлийн банк гаргасан байна. За бүгд найрамдах хятад ард улсын эдийн засаг аж үйлдвэрээс үйлчилгээний салбар руу шилжих бүтцийн өөрчлөлтөнд орж байгаа. За засгийн газар нь бол одоо санхүүгийн хумх бодлогыг хэрэгжүүлж байгаа. Үүнээс хамаарат ерөнхийдөө эдийн засгийн өсөлтийн 2019 онд бол 6.3%, за 2020 онд 6.1% болж буурна гэж одоо Азийн хөгжлийн банк тооцож байна. За энэтхэг улсын хувьд бол одоо ерөнхийдөө эдийн засгийн өсөлт нь бол 2019 онд 7.2%, за 2020 онд бол 7.3%-тай байхаар байна гэсэн тооцоог гаргасан байна. За Өмнөд Азийн эдийн засаг бол бүхэлдээ бусад дэд бүсээс өсөлттэй байхаар байгаа. За Төв Азийн эдийн засгийн хувьд бол Оросын холбооны улсын өсөлт удаашрснаас гадна за газрын тосны үн буурсан нь бол дарамт учруулж байна гэсэн одоо тооцоо судалгааг Азийн хөгжлийн банкны одоо судалгааны багийнхан гаргасан байна. За үзэгч та бүхэнд одоо Азийн хөгжлийн банкнаас гаргасан эдийн засгийн төлөв байдалтай холбогдох тайлантай холбогдох тайлбарыг хүргэлээ. Хөтөлбөр үргэлжилж байна. За улсын хурлын хувьд хаврын ээлжид чуулганаараа бас төсөв санхүү эдийн засгийн бодлоготой холбогдох одоо зарим баримт бичгийг одоо хэлэлцгээр байгаа. За тухайлбал 2018 оны улсын төсвийн гүйцэтгэлийг одоо хэлэлцэн. За 2020 оны улсын төсвийн хүрээний мэдэгдлийн баримт бичгийг хэлэлцэх ёстой. За энэ баримт бичгээр бол одоо эх жилийн төсвийн үндсэн гол одоо суур үзүүлэлтүүдийг тодорхойлно. За тухайн үзүүлэлтэд тулгуурлаж одоо 2020 оны төсвийн бодлогыг тодорхойлох одоо эрх зүйн зохицуулалттай байгаа юм. За мөн 2021-2022 оны төсвийн төсөөллийн баримт бичгүүдийг хэлэлцэн. За тухайн баримт бичгүүдийг одоо баталж гаргаснаар ойрын жилүүдийн ерөнхийдөө төсөв санхүүгийн үндсэн суур үзүүлэлтүүд чиг хандлага бол тодорхойлогдно гэсэн үг юм аа. За бас 2020 онд эдийн засаг нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэлийн баримт бичгийг одоо хэлэлцэн батлах ёстой. За тухайн баримт бичгээр бол одоо ойрын жилүүдийн эдийн засаг нийгэмд гарах өөрчлөлт, ерөнхий чиг хандлага, томоохон зорилтууд одоо тодорхойлогдно гэсэн үг юм аа. За хаврын чуулганаар бас бодлогын чанартай суур одоо гол бас хуулиудыг хэлэлцгээр байгаа. Тухайлбал үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудал одоо яригдана гэсэн чиглэлтэй байна. За үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудал бол өнгөрсөн хугацаанд олон удаа хөндөгдөж байсан олон төслүүд одоо боловсруулж, за холбогдох нийгмийн төлөөллүүдийн хүрээнд одоо хэлэлцүүлгүүд өрнөж байсан. За энэ удаа улсын их хурл холбогдох ажлын хэсэг байгуулж одоо төслийн урьдчилсан хувилбарыг боловсруулсан байгаа. За төслөө цаашид одоо улсын их хурл өргөн мэдүүлнэ гэсэн чиглэлтэй байгаа. За бас улс төрийн намын тухай хуулийг шинжлэх, за сонгуулийн холбогдох хуулийг одоо боловсронгуй болох өөрчлөх тухай асуудлыг энэ хаврын чуулганаар хөндлөнө гэсэн чиглэлтэй байна. За хөдөлмөрийн хуулийг одоо шинжилэн найруулах асуудлыг хаврын чуулганаар одоо үргэлжлүүлэн хэлэлцэн, холбогдох төслийн хэлэлцүүлгийг үргэлжлүүлнэ гэсэн чиглэлтэй байгаа юм. За одоо хөтөлбөрөө зочны ярилцлагаар үргэлжлүүлье. За зочинтой үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай эсэх тухайн асуудлаар одоо ярилцах болно. За хөтөлбөрт одоо шударга төрийн төлөө төрийн бус байгууллагын тэргүүн Монгол улсын гавьяа туулч чадраа бол оролцож байна. Тэгэхээр төрийн тулгуур хууль дээр нь одоо цаашдаа нэмэлт өөрчлөлт оруулах одоо бодит шаардлага байна уу? Аль эсвэл одоо үндсэн хуулийн одоогийн чадамж хэвээр гэдэг юм уу? Ямар нэг байдлаар гар хүрэх шаардлагагүй гэж үзэж байна. За нийгмийн цаг үеийн шаардлага, нийгмийн харилцааны хөгжлийг дагаад эрх зүй төрөг төлөвлөх ажлын хүрээнд бол хууль тогтоомжийг шийдэх бүрэн үндсэл байна. Тэрэн дотор үндсэн хуулийг бас шинжлэх, өөрчлөлт найруулах, өөрчлөлт оруулах юм асуудал байж болно. Яагаад гэвэл 1992 оны үндсэн хууль маань
25 6 жил мөрдөгчлөө. Тэр зохицуулж ирсэн харилцаа тэр үед зохион байгуулсан тогтцоогоо шийдсэн асуудал, гэмчлэнгийн асуудлаар өнөөдрийн амьдрал гарч байгаа төрийн эрх мэдлүүдийн хоорондын зөрчил гарч байгаа. Энэ байдлыг үндэслээд үндсэн хуулиар зохицуултыг шаардлага байж болно. Тэгэхээр тийм учраас өөрчлөлт хийхийг бол буруу харахгүй байхгүй өөрчлөлт болно. Харин хамгийн гол нь юуг өөрчлөх юм? Ямар асуудал өөрчлөх юм? Хиний хэрэгшд өөрчлөх юм? Өөрчлөлтийн үр дүн юу юм гэдгийг ол тогтоогоод нь өөрчлөх арга зөв сонгох хэрэгтэй юм байна. Тухайлбал өөрчлөлтийг ямар хүрээнд илүү авч үзэх, ямар тодорхой зохицуултыг хийх шаардлага бодиттой байна гэсэн үг үү? За одоо ингээд их хурлын маань 6 багц асуудлаар 22 гаруй зүйлийн заалт өөрчлөнө гэсэн тийм хувилбар яригадаад нэлээд хүчтэй яригадаад одоо хизээгүй аврын чуулганд өргөн баригдахаар яригадаад байгаа юм байлаа. Тэгэхээр эндээс харж байхад энд бас тийм зайлшгүй орох ёстой зүйлүүд нь ороогүй мó гэсэн сэтгэл миний хувьд байдаг. Яагаад би нэг ингэж байгаа юм гэхээр би Монголын төр 40 гаруй жил зүтгэсэн шудраг төрийн төлөө төрийн бус байгууллагыг байгуулж энэ төрийн ажлыг зөв төвшин явуулаасаа гэсэн бодолтой тэгж явдаг хүн. Тийм учраас би үндсэн хуулийг өөрчлөх тухай асуудал яригдах болгоно өөрийнхөө санал бодлыг бас ерхий байгууллагууд илж яадаг. Тийм учраас энэ удаач гэсэн би бас дуурхан зүйтэй гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр өөрчлөлийг гэвэл үнэхээр одоо олон түмийг яриад байна да. Энэ системийн өөрчлөлт тогтолцоо шин зөв байна уу юу? Одоогийн байдлаар үндсэн хуулийн чинь 3 дугаар бүлэгт Монгол Улсын төрийн эрх дээд байгууллага гэдэгт 20 дугаар зүйлд нь Монгол Улсын төрийн эрх дээд байгууллага бол улсын хурл. Улсын хурл нэг танхимтай 76 гишүүнтэй байна. Улсын хурлын гишүүнээр 25 наснд хүрсэн иргэнийг нийтээрээ тэгш нууц шууд сонгуулийн үндсээр 4 жилээр сонгоно. Улсын хурлын гишүүн бол нийт ард түмний ашиг сонирхлыг эрхэмд нээдлэн гэсэн юм заалттай байна. Гэтэл өнөөдрийн бодит амьдралаас харахад нөгөө их хурлын гишүүд маань ард түмний ашиг сонирхлыг бүрэн төлөөлж чадж байна уу? Зөх байр суурьнаас ард түмэндээ үйлчилж чадж байна уу гэдэг асуудлыг хэрэгжээтэй. Тийм учраас одоо их учир мэдэх олон улсууд яриад байна шүү дээ. Ер нь энэ парламентын засаглалтай байхыг дэмжих зүйтэй. Гэхдээ хоёр танхимтай байя гэж ойр бүхэн засгийн газрын асуудлыг авчилсаж ягаад ерөнхий сайд төрөлсөх хүртэл бас тэгж ярьж илээс. Ер нь учир мэддэг бүх хүмүүс хоёр танхимтай парламентын тогтолцоотой бай. Дээд танхим нь ер нь энэ хурл баг хурлын одоогийн энэ хууль тогтоож байгаа хүмүүсийн маань баг хурлыг нэрлээд тийм үү эсвэл доод танхим нэрлэдэг ч юм уу ингээд энэгээр зөвхөн хуулиа хилцэж төрөөс гарах хууль тогтоомжуудыг баталж мөрдүүлдэг бай. Эдний үйл ажиллагаанд дээд танхим хяналт тавьдаг бай. Дээд танхим нь бол нийт ард түмний төлөөллөөр сонгогддог. Одоо энэ үндсэн хуулийн чинь 3 дугаар зүйлд ерөөсө төрийн эрх мэдэл, засгийн эрх мэдэл ард түмний гарт байна. Ард түмэн өөрөө болон төлөөлөгчийн байгууллагаараа дамжуулж төрийн эрх мэдлийг хэрэгжүүлнэ гэдэг шүү дээ. Тэгэхээр өнгөрсөн 25 6 жилд бол энэ 76 хүн ээлжүү төрөөрээд зарим нь 5 6 удаа сонгогдоод гэтэл нийгмийн амьдрал дээшлсэнгүй харин төрийн эрх мэдлэлтнүүдийн хооронд одоо эрх мэдлийн тэмцээн үндсэн хуулийн цэцтэйгээч их хурл дотрооч засгийн газартайгаач ерөнхий хэлэгчтэйгээч төрийн эрх дээд байгууллагуудын хооронд зөрчилдөөн гараад байна. Энэ зөрчилдөөний уг үндэс бол ерөөсөө л энэ их хурл 76 гишүүнд ямар нэгэн хяналт байхгүй, хариуцлага тогтолцоо байхгүй. Одоо нийгмээрээ мэдж шít. Эднэр бол төсвийг яаж баталж яана? Өөрсөндөө доотлон 5 дээдлэн 50 тэрбум төгрөгийн зардал нэг жилд гаргаж ирж байна. Баталсан төсөв эднэр чинь төсвийн шууд загч биш шүү дээ. Тэр бол төсөв батлах. Их хурлын бол улсын төсвийг батлах эрхтэй болохоос биш өөрснийхөө хувь ашиг сонирхлыг оруулж өөрсөндөө төсөв батлах сууж ядаар. Одоо ингээд өнөөдөр тэр телевиз мэдээлэлээр явж байгаад 40 хэдэн их хурлын гишүүн тэр жидүү гэдэгт холбогдож тэгээ би бол тойргийнхаа хөдөлмөрчдийн одоо их ашгийг төлөөж тэдний саналыг дамжуулаад ийм байдал хүрчээд байхгүй гэж. Гэтэл эдгээр чинь тойрогт ажиллавал нэгэ доотлол нь 5 тэрбум төгрөг дээдлэн 50 тэрбум төгрөг авсан байна шүү дээ. Төсвийн шууд захирагчид төсвийн хуваар л дээ. Төсвийн тухай хуулийн 10-аас 20 дугаар зүйлд төсвийн шууд захирагч, төсвийн ерөнхийлөн захирагч, төсвийн төвлөрүүлэн захирагч гэж тэр хүмүүс төсвийн ерөнхийлөн захирагчд хуваарлаад ерөнхий захирагч нь төсвийн шууд захирагч, төвлөрүүлэн захирагчтай хуваарлж ингэж байна. Их хурлын гишүүд өөрсөндөө
Тэс уурлаад сууж яхан нөгөө жинхэнэ ашиг. Энээс үүдээ тэр илэм гараад байгаа. Тийм учраас энэ төрийн тогтолцоогоо сайжруулах гэвэл энэ 76 гишүүнд хяналт тавьдаг 76-аас биш баг урлаг гэж байх юм бол тодорхой хэмжээний мэрэгсэн жинхэнэ хуульчин нар нь гарч ирээд тэд нар нөгөө үндсэн хууль заасан ард нийтийг ашиглах нийцсэн. Хууль батлаад тэр хуулийн захиалгыг дээд танхимд гэдэг юм уу юу тэр хурланд гэдэг юм уу дээд хурланд гэдэг юм уу тэр нөгөөд энэ нь бол нийгмийн захиалга шаардлага хангаж яах нүг гэдгийг эцэст тэднэр нь хэлж батлаад томилгоог нь тэднэр нь хийж өгөөд энэ улсууд зөвхөн хууль баталдаг юм байвал үнэхээр төрийн алба бол хяналттай тэрийн нэр хүн дээшлэн тогтвортой механизм тийм бүрдэн. Тийм учраас хоёр танхим тусдаа хэд хэдэн гишүүнтэй байх боломжтой гэсэн үг. Тэрнийг бол зүгээр бас ард түмний саналаар хууль тогтоогчноор асуудал шийдэхдээ тэрийг зохицуулж болно шүү дээ. Идэж байж болно. Одоо нөгөө ер нь парламентын хоёр танхимын тогтолцоо гэдэг чинь манайд бол бүр ардын хувьсгалын өмнө чиглээ гэсэн байж Сүхбаатар Жанжин гэдэг чинь доод танхимын төлөөлөгч байсан байхгүй юу? Тэгээд энэ чинь бас 24-5 онд байж л байсан юм билээ. 90-92 оны хооронд чинь бас багварлыг хурлаад байж л байсан. Энэ бол шинэ юм биш. Манай судлаачид эрдэмтэдийн хууль тогтоогч нар өөрснөө хамгийн гол нь ер нь бусад орнууд тийм жишгтэй тийм хүн амтай байхад хэдэн хүнтэй байх хэрэгтэй энэ төргээд тийм тоо яриад байгаа. Энд чинь Монгол бидний өөрийн улс орны өрөвс нөхцөл гэж байна. Үндэсний эрх гэж байна. Эднэртэй нийцүүлээд тоог нь хүмүүс тогтоогоод доод танхимд бол мэрэгдсэн хуульчнар байдаг. Тэгэх юм бол энэ улсууд маань одоо тийм алмачаалын төлөө явах авчиргүй шүү дээ. Мэрэгдсэн хүн очдог. Өнөөдрийн байдлаар бизнесмэнүүд голцоо мөнгөтэй улсууд тэнд очиод баахан зардал гаргаж өрсөлдөж судал авчаад сүүлд нь төсөө хавааж идээд ингээд байгаа нь нийгмийн бүхэнд болоод байгаа. Тийм учраас энэ нэг танхимтай байна гэдгийг хоёр танхимтай болгож тэр дээд танхим гэдэг нь жинхэнэ ард түмний төлөөлөгч нь. Өнөөдрийн энэ байдлаас илүү зардал гарахгүй. Манайхан бол нөгөө тоосч үзээгүй улсуудад дэрэж начаалын дийлэхгүй. Тэр чинь 6 сард нэг удаа ч юм уу уралдаад гол асуудлыг шийдчихэд одоо энэ маргаан болоод байгаа энэ дээд шүүхийн ерөнхий шүүгч гэдэг юм улсын ерөнхий прокурор энэ авилгатай тэмцэх газар мэтлэнгийн төрийн хариуцлагатай өндөр алмчил хасж байгаа хүмүүсийн тэд нар сонгож өгөөд тэд нар нэргээд шаардлага гарвал нөгөө зөрчлийн үндэслүүлээд дорн хяналт шалгалтын байгууллагууд байгаа. Тэднийг нь баримт нотлогон дээр үндэслэж хилүүлж томилгоог эднэрээс холтгож аваад зөвхөн хууль боловсруулах чиглэлийг нь үлдээвэл нэгдүгээр хуулийн шударга гарна. Хоёрдугаар хяналтанд орно. Тэр дээд танхимын төлөөлөгч гэдэгт бол одоо нам хараар хүн орж ирэхгүй дээ. Тэр чинь бол нутаг орнохоо шилдэг хэсгийг оруулж ирээд тэднийг ямар хугацаатай байлгах вэ? Яг жинхэнэ тэр танхимаа яаж бүрдүүлэх үү гэдгийг бол хууль тогтоох явц хянж болно шүү дээ. Одоо би лав 6 хувилбартай танилцж үзсэн. Энэ үндсэн хуулийн төсөл дээр 10-аад байгаа болтой юм билээ. Хөвнөөс наачсан юм. Энд одоо Монгол ардын намынхаас бусад бүх хувилбар дээр нь тийм хоёр танхимтай байх нь зүйтэй гэсэн санал явд юм билээ шүү. Тэгэхээр одоо өнөөдрийн энэ өөрчлөх гэдэг байгаа төсөл дээр маань тэр орж ирэхгүй байгаа байхгүй яагаад гэвэл хоёр танхимтай болоо онгочих юм бол энэ улсууд өөрсдөө гарч ирэхгүй. Тэгэхээр тэр нөгөө суусан учраас дайрахгүйгээд эднэр тэр хоёр танхимтай болгож шийдэх хэрэг зориг байхгүй байна гэж ойлгоод. Хамгийн гол энэ хүмүүс зориулсан биш. Нийгэм зориулсан. Монголын төрөх тогтвортой байх. Төрийн нэр хүндийг дэвшүүлэх. Шударгасны зарчим хэрэгжүүлэх. Энэ чиглэлээр тэгж танд энийг ингэдэггүй зүгээр хоёр танхимтай болгоодгүй өнөөдрийн энэ нөхцөл үндсэн хуулийг өөрчлөх юм бол үнэхээр тэр 1999 онд оруулсан тэр дордохын 7 өөрчлөлт гэдгийг сэргээд явах хэрэгтэй. Тэр чинь бол анхны үндсэн хуулинд тусан санаа шүү дээ. Тэр бол хууль зөрчсөн байна гэдгийг үндсэн хуулийн цэцгийн бүх шатны хуралдаанаар үндсэн хуулийг зөрчилсөн гэж шийдсэн. Тухайлбал төрийн эрх мэдлийн хуваарлалт одоо засаглалын гол институт хоорондын харилцан хяналт тэнцэлтэй холбоотой тодорхой өөрчлөлт байх хэрэгтэй гэсэн үг. Байх ёстой. Тэр нь бол одоо гэхдээ эднэрийн байж байгаа энэ нөхцлөөр биш хийх гэж хөдөлгөөн. Одоо өнөөдөр давхар дээл дан дээл гэж яригадаад үнэхээр их хурд засгийн газрын бүх гишүүд нь их хурлын гишүүн байна. Энэ тохиолдолд бол засгийн газар удирдах, хурлын удирдах чадваргүй байхгүй юу? Тэд нар шийдэх асуудлыг дураараа шийднэ. Одоо бол ерөөсөө их хурлыг дараа гэвэл үндсэн хуулийн чинь зааснаар их хурлын гишүүдийн 4-1 буюу 19-оос дээш гишүүн нь засгийн газраа дарааг бол санд оруулаад дарааж бол. Гэтэл 17-8 их хурлын гишүүн байна шүү дээ. Тийм учраас тэр дан дээл давхар дээл гэдгийг салгаж өгөөд засгийн газрын жинхэнэ хурлын хяналт тавих тэр нөхцлөөр бүрдүүлж өгөөд хамаагүй тэрийг
ерөнхий сайд нь ч юм уу ерөнхийлөгч юм уу толгойлог л дээ. Хамгийн гол нь эцсийн шатанд ард түмний төлөөллөөр шийддэг. Ард түмний эрхт нийцсэн бодлого явуулж яах юу гэдгийг ард түмэн шийддэг тийм баг тийм. Одооны энэ төсөл ороод байгаа шиг тэр ялж шалгалтын хараа байгуулъя гэх шиг энэ интер бол байж болохгүй зүйл. Одоо нөгөө хууль шүүхийн байгууллага хавь ажиллагаанд хяналттай байдаг. Бүх асуудлыг тэнд 76 гишүүн тойрч асуудлаа зохицуулдаг. Өөрснийхөө болохыг дарддаг. Энэ нийгмийн хардлага юм байна шүү дээ. Энэ нэг үгээс гарахгүй шүү дээ. Тэгвэл харин энэ 76 гишүүн дотроос чинь жинхэнэ чадвар мэдлэгээрээ төрийн хэргийг хөтлөөд хуулийн боловсруулад хуулийн ард түмний архит нийцдэг хууль баталдаг. Тэр улсууд нь зөвхөн хуулиа батлуулж. Одоо бол хууль бус юмыг өөрөөр хэлбэл шудраг ус юмыг хууль болгочоод энэ хуулиар чи юм үүрэгтэй гэж ингэж далуулдаг. Хууль гэдэг чинь агуулгаараа бол дээдсийг хазаарладаг, дооцыг халамжилдаг зэрэг бодлогосон байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр хуулийг хүртэл ийм маягаар хийж болохгүй. Мэрэгдсэн хүн байж байна. Одоо хуулиар ярьж болно. Одоо үндсэн хуулийг ярьж байгаа юм болохоор би бас тэр үндсэн хуулийг өөрчлөх гэдэг байгаа хуулийг бас ярих шаардлагагүй асуудал руу бас. Тэгэхээр одоо энэ олон өөрчлөлт дотроос бас аваад тэр 7 өөрчлөлтөөс гадна бас аваад нэмээд тавьчих юм байж болно л да. Жишээлх юм бол тэр орон нутгийн эрх мэдэлтнүүдийг засаг дарга, иргэдийн хурлын дарга нарыг сум дүүргийнх нь бол ард түмнээс сонгод. Аль болохоор улс төрийн намын хамааралгүйгээр тэр ажлыг ингэ зохицуулах гэдэг юм. Одоо ямар үгүйвэл бүх хуулиуд дээр намаар дамжсан очдог. Тэрийнхээ дээр нам нь гарсан. Уг нь 1990 оны 2 сарын 23-нд чинь хуучин 60 оны үндсэн хуульд байсан тэр тогтолцооноос татгалцсан шүү дээ. Гэтэл одоо чинь бол зүгээр ерөнхийлөгч заавал парламент судалтай намаас нэр дэвшин ерөнхий сайд нь ялсан намын дарга байна. За тэгээ нам өвсийн бүлэг гэдээ байгуулна гэдэг бүх асуудлыг улсын нөлөөгөөр улсын шийдлэр зөвхөн хэсэг хүмүүсийн өрөөнд ирээд байна. Тэгвэл ард түмний мэдл төрийн эрх мэдл нотчих юм байхгүй болно. Тэгэхээр тэр цагсрын нутаг дэвшний нэгжлээ өөрчлөх гэж байгаа тэр бодлого санаа гэх мэтлэнгийн бас гэж ба тусах юм бил. Хамгийн гол нь тэр хэрэг одоогийн нөхцлөөр өөрчлөе гэвэл дордохын төлөө өөрчлөх гэсэн 99 оны төрөлжлийг харж үзэх. Тэгээ сонгуулийн хууль, улс төрийн намын тухай хууль эднэрт үнэхээр өөрчлөлт оруулж өгөх. Одоогийн сонгуулийн тухай хуулиар бол өөрснөө гарахаас шудраг хүн гаргахгүйгээр зөвхөн нам дамжсан улсууд ингэж гал. Тэгэхээр эн чинь бол нөгөө төрийн эрх мэдлийг хууль бусаар авахар завдахыг хориглоно гэсэн үндсэн хуулийн 4-р зүйлийн залтаг, 3-р зүйлийн залтаг зөрчилдөж байгаа байхгүй юу? Зөвхөн одоо энэ парламент судалтай намууд ч гэдэг юм бас нийгэм танигсан хэдхэн нам юм. Тэд нар богино хугацаанд их сардал гаргаад хууль өөрсөндөө нийцүүлж хийгээд ингэдэг. Цаана нийгэмд байгаа шудраг гарч ирнэ. Инхээр бол нөгөө ард түмний төлөөлөл биш, намын төлөөллөөр. За тэр нөгөө профессионалар тогтолцоо, мажоритар тогтолцоо гэдэг 2012-16 онуудад өөрчлөгдсөн хуулиудын нар. Тийм маягаар ингээл сонгуул болгоны үед сонгуулийнхаа хуулийг өөрчлөөд цаашлаад улс төрийн намын хуулийг өөрчлөлтөө улс төрийн намын санхүүжилтийг тол болгоно. Улсын төсвөөс санхүүжүүлэн нэвтрэх юм бол одоо ингээл татвар төлбөр хороомжийн чинь улам нэмээд нь шүү дээ. Ард түмнээс авдаг албан гочуур нь улам нэмэгдээд тэр хормоо зүдийгээл байна. Тэгээ нэгэ жидүү мэдүүн нэрээр дэш өөрснөө хавааж идээд дараагаар нөгөө мөнгнөөс чинь сонгуульд өрсөлдөж гарч ирэх нэ тэгээд гарсан хойно нөгөө мөнгө хавааж авах нэ. Ингэж ард түмний татвар дээр улсын төсвүүдээр ингэж тоглож болохгүй. Энд хяналт хэрэгтэй байхгүй. Энэ хүмүүс ийм л хууль батлаад байвал энэ хуулийг хэрэгжүүлж яах гэдэг ингээл байвал нийгмийн бухимдал арилахгүй. Ер нь одоо үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа төрийн албаны тогтвортой байх, мэрэгдсэн байх, улс төрөөс дараад тус байх нөхцөлийг бүрдүүлэх хүрээнд бас тодорхой асуудлыг авч үзэх хүндэх шаардлага байна. Зүгээр үндсэндээ бол үндсэн хуулинд байгууллагын нэрийг оруулчвал хүчин болтой болчтой биш. Тэгж ярих юм бол одоо баг хараа сум дүүргийн шинжлэх гэсэн үндсэн хуулийн байгууллага шүү дээ. Тэр манайх чинь энэ одоогийн төсөл дээр чинь шүүх ерөнхий зөвлөлийг үндсэн хуулийн байгууллага болгоно, төрийн албаны зөвлөлийг үндсэн хуулийн байгууллага болгоно итэргээд тийм яригдаад байна. Зөв яг үндсэн хуулийн байгууллага шүү гэж тэргээр тэгж хүч авч ярина үхээс тэр үндсэн хуулийн байгууллага болчоод илүү ажиллана гэсэн юм байхгүй. Зүгээр тогтвортой ажиллах баталгааг нь хангаж өгөх. Үнэхээр одоогийн үндсэн хуулийн чинь 46 дугаар зүйлийн 2, 3-т чинь төрийн алба чинь мэрэгдсэн байх ёстой. Монгол улсын иргэн төрийн жинхэнэ албаа хаагч байна. Төрийн жинхэнэ албаа хаагч ахсуу ашигласан төрийн ашиглах ажиллана гэдэг баталгааг заасан шүү дээ. Одоо сая төрийн албаны хууль шинжлэгдээд энэ 19 оны 1 сарын 1-ээс эхлээд мөрдөгдлөө.
4 сар өнгөрч байна. Энэ хуулиар бол үнэхээр хийж чадах юм бол урд хурдхаас илүү их баталгаа нөхсөн бий болсон. Ажлын албаных нь орон тойг нэмээд 17 хүн байсныг 56 хүн болгоод өглөө. Хуулийнх нь хүчин чадлыг сайжруулад эрх мэдлийн өргөдөгөөд өглөө. Хамгийн гол нь энд томилогдож байгаа улсууд улс төрийн шалгуураар аль нэг намын дохиогоор ирдэг байгаа нөхцөлд эзлийнхээ даалгаврыг л биелүүлнэ. Тэгвэл тийм биш. Энэ иргэний нийгмийн зүгээс тавих хяналт ард түмэн өөрөө энэ төрийнхээ ажилд хяналт тавьдаг, шалгарсан чадвартай хүн аваач тавьдаг. Тэр л тогтолцоог бүрдүүлээд сайжирна. Үндсэн хуульд тэр агуулгын чиглэлээр нь тийм зохицуулт хийвэл илүү сайн л байна. Тэрнээс биш зүгээр хэрвээ тэр хоёр танхимтай болцоход дээд танхим нь ийм албан тушаалтныг томилно ингээд тодорхой тэнд процедурыг заагаад өгөх юм бол тэр их л тод юм болох юм. Зүгээр одоогийн төсөл дээр байгаа шиг тэр төрийн хяналт шалгахаараа хурлын дэргэд байгуулъя, төрийн албаны зөвлөл, шүүх ерөнхий зөвлөлийг үндсэн хуулийн оруулж өгье, энтергээд хууль зааж өгье, энтергээд байгаа бол зүгээр хэлбэрэл тэрний саадлалд манай хүн өдөр хууль дээдлэх тийм байгууллага хамт хамгаалах. Төрд ажиллах гэж байгаа улсууд бол аль нэгэн хэмжээгээр жижиг албан тушаалаар чиглэе гэсэн өөрөө хөрөнгөж их усүрээ болгож байгаа болохоос биш. Төрд сайхан шударгаар зүтгээд үнэхээр энэ хүн бол төрийн хүн гэсэн тийм шинжээр ажиллаж байгаа байгууллаганд бол тун цөөхөн байна. Байдаг нэг нь байгаа шүү дээ. Байдаг нь ил гарахгүй. Ил гаргахгүй. Зүгээр харин дарга эрх хөдөлтнүүд нь шудраг улсуудаа авчиж хаад нөгөөдөл нь бол доошоо орсон яваарэ л байгаа. Тэгэхээр энэ хуулийн зөв тогтолцоог бүрдүүлж хэрэгтэй. Хяналтын нарийн механизмыг бүрдүүлж хариуцлага тооцдог тогтолцоонд оруулж байна. Одоо энэ урлын гишүүд төр битгий хэл зүгээр нэг агентлагийн дарга чиглэлээ гэсэн тийм хариуцлага тооцдог баг аргаалгаа шүү дээ. Нам мэднэгээд одоо ингээл нам нь хариуцлага тооцдог болно гэж сайд нарын тухай асуудлыг ярихаар. Засгийн газрын гишүүний тухай асуудлыг ярихаар. Намын шийтгэл хамгийн дээд шийтгэл шиг болоод. Гэтэл цаан ч нэг ард түмэн ярих шиг гэж нэг юм байна шүү дээ. Тэдний итгэлийг даахгүй улсууд хариуцлага тооцдог байх хэрэгтэй юм байна. Энд бол жишээрэл дээ. Тэгэхээр үндсэн хуулийг бол өөрчилвөл иймэрхүү санаануудыг тусгуул зөв болов. Тэгвэл төрд шудраг ажиллах нөхцөл нь бүрдэнэ. Төрийн нэр хүн дээшлэн хуулийнх нь үйлчлэх хүчин чадал сайжирна. Ер нь одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг шийдэхдээ арга замын хувьд ямар зохицуултын хүрээнд илүү одоо анхаарах хэрэгтэй гэсэн үг. Миний ганц ярих гэдэг юм бол энэ л дээ. Ерөөсөө үндсэн хуулийг чинь яаж өөрчлөх гэдэг үндсэн хуулийн 68-69 дугаар зүйлд нь өөртөө заасан байдаг байхгүй юу? Үндсэн хуулийг өөрчлөхөд бол ерөөсөө л хууль наашлах их 3 этгээд байдیں۔ Их хурал, засгийн газарт ерөнхийлөгчд. Эдний хинт санаачилж болно. Тэгээд хэлцэхэд нь 57-оос дээш гишүүн санал нэгж хэлсэн. Үндсэн хуулийн чинь баталгаж байна. Нэг хэлцвэл тасралтгүй хэлсэн, 4 удаа хэлсэн, хэлцээжсэн, 57-оос гишүүн санал нэгж батлан энэ төр гэдэг. Тэгэхээр одоогийн нөхцөлд бол 65 4 5 суудалтай намд бол уг нь хүчин бий. Тэгэхдээ энэ өөрчлөх гэдэг арга нь буруу. Энийг худлаа сурталчлал ард түмнийг хуураад байгаа. Үндсэн хуулийг яаж өөрчлөх юм бэ гэдгийг үндсэн хуулийн 68 69 дугаар зүйл заасан. 68 дугаар зүйлд нь улсын хурлын гишүүд энэ 3-2-оос дээш нь ард түмний санал үндсэн хуулийг өөрчлөе гэвэл ард түмний санал өөрчлөе заасан. Тэгэхээр ард түмний санал тухай хуулийг үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн 16-ад ард нийтийн санал явуулах хууль батлах явуулах хэрэг их хурл байгаа юм. 1995 онд ард нийтийн санал хууль гэж батлагдсан. Тэгээд нөгөө 2016 онд саналыг нэг хар машинаар тоолдог үед тэр санал тоолоход юм тоолно гэсэн нэг өөрчлөлт орсон. Сая өнгөрсөн 2017 оны 2 дугаар сард зөвлөлтөх санал суулгын тухай хууль гэдэг хуулийг улсын хурл батллаа. Тэр зөвлөлтөх санал суулгын тухай хууль гэдгээр одоо эдгээр өөрчлөх гэдэг юм. Тэгвэл үндсэн хуулийн 68 69 дугаар зүйлд ард нийтийн санал суулгаар өөрчлөлт. Тэрнээс гадна үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль гэж. Үндсэн хуулийг ингэж өөрчилүүлгээд 2010 оны 12 сарын 23-ны өдөр батлсан хууль гэдэг. Энэ хуулийн 1-р зүйлийн 2-т одоо энийг гаргаад тавьж чадвал юун дээр болгож чадвал энэ Монгол улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль. Энэ хуулийн 1-р зүйлийн 2-т энэ хуулиас гадуур Монгол улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулахыг завдах, хуульдан оруулах аливаа үйлдэлийг Монгол улсын үндсэн хуульд байгууллагад халдсан хэрэг гэж үзнэ гэдэг. Ингээ хатуу заасан.
Тэр энэ хуулиас өөрөөр ард нийтийн одоо энэ зөвлөх санхүүгийн тухай хууль гэдэг хуулийг гаргаж өөрчилж болохгүй шүү. Өөр хууль оруулбал өөр хуулиар өөрчлөвөл үндсэн хуультай халдсан халдлага гэж үзнэ гэдэг. Энд ингээ баталгаажуулаад заасан байгаад энэ сүүлийн их хурл гарч ирээд зөвлөх санхүүгийн тухай хууль гэдэг хууль батлаж тэр хуульда үндсэн хуулийн одоо энэ нэмэлт өөрчлөлт оруулах хуулиар хамгаалагдсан зарим заалтуудыг авч тавьчихад тэгээд тэр зөвлөх санхүүгийн тухай хуулиар өөрчилъё гэдэг. Улсын их хурлын 2017 оны 39 дугаар тогтоол гэдэг тогтоол гаргаад тэр тогтоолоороо өөрснийхөө нөгөө зохион байгуулсан хүмүүсээс бүрдсэн санал болгож ирсэн 6 багц 22 асуултаа хилцүүлээд хэлж. Тэрнийг бол зөвлөх санхүүгийн тухай хуулийн дээр нь санамсаргүй тохиолдлын аргаар статистикийн үндэсний хороо 1500 хүн нэр гаргаж ирээд тэр 1500 хүнийг ихний ээлжинд нөгөө өөрснийхөө бэлдсэн төслөөр тэрнийг бол одоо шинжээ судлаач мэрэгчлэнүүдээр бэлдүүлсэн гэж байгаа. Тэгэд бол нөгөө өөрсөн үндсэн концепцийн намын захиалгаар гаргаж ирсэн. Тэгээд тэр 1500 хүнээ 2 өдөр энэ төслөө танилцуулчаад дараа нь дахиад нэг 750 болгоод 4 өдөр нөгөөдүүлээ хэсгэлж бод танилцуулаад өөрснийхөө бэлдсэн төслийг танилцуулаад авсан. Тэгээд одоо тэрнийг за одоо ард түмэн дэмжлээ. Тэгээд ингээд орон нутгуудаар явуулаад тэрийн байгууллагуудад очиод нөгөө танилцуулга маягт бүлүүлж явах маягаар ингээд одоо 300-400 мянган хүний санал авсан гэдэг ингээд энэ бол үндсэн хуультай халдж байгаа халдлага. Энэ өөрснийх нь тодорхойлсон гарч байхгүй. Тэгээд хамгийн гол нь одоо нэг өөрчлөх гээд байгаа бүх өөрчлөлтүүд чинь хуультайгаас өөрчлөгдөж байгаа. Жишээлбэл энэ хуулийн 8-9 дугаар зүйлд хязгаар заасан байгаа. Ерөнхийлөгч шийрэхэд алдаж болохгүй, шүүх хэрэг мэдлийг авч болохгүй, ерөнхий сайд хэрэг мэдлийг хэмжиж болохгүй гэдэг. Гэтэл тэр болгоно нь энэ нөгөө өөрчлөлт журмын тухай хууль заасан өөрчлөлтөө бүгдийн зөвлөх санхүүгийн тухай хуулинд тусгаад ингээд одоо бол зөвхөн хэсгээ хүмүүс үзэл бодлоор үндсэн хуулийг өөрчлөх гэдэг. Тийм учраас үндсэн хуулийг өөрчлөх гэж гарна буруу. Үндсэн хуулийг өөрчлөх зохицуулт нь учир дутагдaltaй гэсэн ийм санаа байна. За баярлалаа. Таны хэлсэн. За баярлалаа. За хөтөлбөрийн зочны ярилцлагад шударга төрийн төлөө төрийн бас байгууллагын тэргүүн Монгол улсын гавьяат хуульч чадраавал оролцож үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага боломж арга зам шийдэлтэй холбогдох зарим асуудлаар ярилцлаа. За хөтөлбөр үргэлжилж байна. Үзэгч та бүхэнд одоо дэлхийн томоохон хотуудын цагаарын мэдээг хүргье. За хөтөлбөр үргэлжилж байна. Одоо гадаад мэдээний албанаас бэлтгэсэн тойм тайлбарыг хүргэе. За студид тоймч төвшин жаргал ажиллаж байна. За баярлалаа үзэгчид арай мэдүргэе. Тэгэхээр Алжирийн олон нийтийн эсэргүүцлийн хөдөлгөөн өрнөж ерөнхийлөгч Абделазиз Бутефликаг албан тушаалаас огцрох шийдвэр гаргахад нь нөлөөлж чадлаа. За уг нь 2-7 хоногийн орчмын дараа бол Алжирийн төрийн тэргүүний үүрэгт ажлыг гүйцэтгэх босных нь 20 жилийн ой тохиох ёстой байсан. За гэвч өчигдөр ерөнхийлөгч Бутефлика сайн дураараа огцорж байгаагаа зарлаад байна. За хуулийн дагуу төрийн тэргүүний суудлаас огцрох хүсэлтийг үндсэн хуулийн зөвлөлийн дараад өргөн барьсан байгаа юм.
За харин одоо үндсэн хуулийн зөвлөл тус улсын одоо гол хуулийн дагуу төрийн тэргүүний асуудал эзэнгүй болсныг зарлах ёстой. За үүний дараагаар парламентын чуулганыг одоо хуралдуулж дээд танхимын тэргүүнийг 60 хоногийн одоо хугацаанд дотор одоо ерөнхийлөгчийн үүрэг гүйцэтгэгчээр томилох ёстой юм. За харин энэ хугацаанд бол ерөнхийлөгч ээлжид бус сонгуулийн товыг зарлаж зохион байгуулахын асуудлыг одоо шийдвэрлэх ёстой юм. За төрийн тэргүүний судлаас огцорж байгаагаа зарласан Бутефлика бол 2008 онд ерөнхийлөгчөөр 2 дараалж сонгогдно гэсэн үндсэн хуулийн одоо хязгаарлалтыг өөрчлөн байж дахин одоо 3 дахь бүрийн эрхийн хугацаанд төрийн тэргүүнээр сонгогдсон. За үүний дараагаар 2013 онд бол би энэ одоо гинт муудаж цус харуулж одоо ярих чадвараа хүртэл алдаж байсан. За гэвч 2014 онд бол 4 дахь удаага Алжирийн одоо төрийн тэргүүнээр сонгогдож байсан ийм хүн юм. Өөрөөр хэлбэл 4 бүрийн эрхийн одоо хугацаанд Алжир улсын одоо төрийн тэргүүний үүрэгт ажлыг ашигласан ийм хүн байгаа. За харин энэ оны одоо 2 дугаар сард бол эрх баригч намынхан түүний нэрийг дахин одоо ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдүүлэхээр одоо дэвшүүлснээс болж олон нийт нэлээд хүчтэй эсэргүүцэл илэрхийлж жагсаал цуглаан хийх болсон. За эсэргүүцлийн энэ хөдөлгөөн бол өдрөөс өдөрт өргөжин тэлж оюутан залуучууд, ажилчид, уран бүтээлчид, эмч, хуульч, сэтгүүлчдээр одоо хүрээгээ тэлж нэмэх болсон. За олон нийтийн хувьд бол Арабын бүс нутгийн хүнд жингийн авраг нөлөө бүхий улс төрч Бутефлика огцорсонд баяр хөөртэй байгаа. За тэдний ихэнх нь бол ганц төрийн тэргүүнийг огцруулснаар улс оронд нүүрсэн одоо хямралыг зохицуулж чадахгүй гэдгийг харин сануулж байгаа юм. За тэд бол тэмцэл хөдөлгөөнийх нь гол зорилго бол хууль ёстой, за арчлал бүхий ийм улс гүрэнтэй болох явдал гэдгийг хэлж байгаа юм. За мөн цэрэг хариумынханд одоо ард түмэн итгэл үзүүлсэн. За энэ итгэл найдварыг нь өмнөшгөө алдахгүй байхаа гэдэгт найдаж байгаагаа хийх илэрхийлж байна. За өөрөөр хэлбэл ард түмэн одоо цэрэг хариумынханд итгэл үзүүлсэн байхад тэдний одоо хүсэл зоригийн эсрэг зогсохгүй байхаа гэж найдаж байгаагаа ер нь илэрхийлж байна. За Алжирийн армийнхны хувьд бол ерөнхийлөгчийн талынхнаас эсрэг байр суурьтай байсан. За түүнийг огцрох мэдээлэл хийхээс өмнө бол хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр харилцан одоо бие биенээ далд хэлбэрээр сүрдүүлсэн ийм мэдээллүүдийг цацаж байсан. За өчигдөр армийн ерөнхий штабын тэргүүн салаахыг огцруулах гэсэн алхмыг ерөнхийлөгчийн засаг захиргаанаас хийгээд амжсан. Тодруулах юм бол төрийн эргэлт хийсэн хэмээн буруутгаж Батлан хамгаалахын орлогч сайдыг огцруулах зорилгыг ерөнхийлөгчийн зүгээс гаргасан байсан юм. За гэхдээ үүнийг бол Батлан хамгаалахын яамнаас нийт байруу хүчингүүд тооцсон. За түгээрч барахгүй армийн удирдлагуудын одоо шуурхай хуралдааныг зарлан хуралдуулж байна гэдэг мэдээллийг өгч байсан юм. За Алжирийн эрх баригч үндэсний чөлөөлөх фронт намынхны хувьд бол ард нийтийн шаардлагыг хүлээн авч байгаагаа илэрхийлэн бүх нийтийн баг хурал гэгчийг одоо зохион байгуулах ийм үүрэг амлалт аваад байгаа. За тодруулах юм бол энэ одоо баг хурлаар улс орны шинжилтэй холбоотой асуудлаас гадна ерөнхийлөгчийн ээлжид бус сонгуультай холбоотой асуудлыг хилцэх ийм үүрэг амлалтыг авсан байгаа. За 2011 онд Арабын хувьсгалын үед бол тус улсад ажилгүйдлийн түвшин өндөр байгааг, за хүнсний бараа бүтээгдэхүүний үнж бас нэмэгцээр байгааг олон нийт эсэргүүцсэн хөдөлгөөн зарлаж байсан. За гэхдээ тэр үед бол ерөнхийлөгч Бутефлика сөрөг хүчнийхний одоо зарим нэг тодорхой шаардлагуудыг нь биелүүлж, за 19 жилийн туршид одоо үргэлжилсэн онц байдлын дэглэмийг цуцалж байсан юм. За гэвч нэлээд өндөр настай түүний биеийн байдал муудаж улмаар одоо харавсан ч ерөнхийлөгчийн сонгуульд одоо дахин ялалт байгуулж чадсан юм. За энэ ялалтын дараа бол тэрээр тусгай албатаа шинжилсэн, өөрийн хүмүүсийг өндөр албан тушаалуудад шууд томилох болсон. За харин сүүлийн одоо 19 жилийн туршид төр барьсан ч гэсэн суудлаа тавьж өгөхийг хүсэлгүй дахин одоо ийхүү эрх мэдэлд шунсан нь өнөөдөр ийхүү одоо огцроход хүргэсэн гэдгийг ажиглагчид тэмдэглэж байгаа юм. За түүнийг төр барьж байх одоо он жилүүдэд ажилгүйдлийн түвшин буураагүй. Тиймээс ажилгүй иргэдийн 30 орчим хувь болсон 30-аас доош насныхан ерөнхийлөгчийг эсэргүүцэгчдийн одоо жагсаалд гол хүч болж оролцож байсныг тэмдэглэж байна. За тэд бол олон нийтийн сүлжээг одоо маш идэвхтэй ашиглаж эсэргүүцлийн жагсаалд цуглаандаа залуусыг ихээр одоо уриалж байсан. За Бутефлика бол Алжирийн тусгаар тогтнолын төлөө Францын эсрэг эр зориг гарган тулдаж явсан гэдгээр уг нь бол алдартай нэгэн. За 13 онд биеийнх нь байдал одоо муудаж сумгаа болсны дараа олон нийтийн өмнө нэг их гарахаа болцсон.
ерөнхийлөгчийн одоо сүүлийн тангараг өргөтөө ч гэсэн тэрэгэнцрээсээ босч чадаагүй. За гисэн ч одоо төрийн тэргүүний үүрэгт ажиллаа гүйцэтгэсэн хിവэрэ байсан. Мэдээж улс төрийн хүрээ болон олон нийтийн дунд түүний одоо биеийн байдал муу байхад төр засгийг удирдах чадахгүй гэдэг асуудал тавьж исэн боловч одоо тэрээр төрийн тэргүүний үүрэгт ажиллаа өгөх нь битгий ил дахин одоо сонгуульд өрсөлдөг юм шийдвэр гаргаснаас болж өнөөдрийн юм нөхцөл байдал үүсэж байгаа. За олон нийт өнгөрсөн хугацаанд бол түүнийг эсэргүүцэж бослоггүй тодорхой одоо цаг хугацаанд хүлээцтэй байсан. За дэлхийн зах зээл дээрх газрын тосны үн одоо тодорхой хэмжээгээр өндөр байсантай холбоотой одоо ийм хүлээцтэй байсан гэж үзэж байгаа. За стратегийн түүхийн эдийн орлогын ачаар бол улс орны эрх баригчид дэд бүтцийн томоохон төслүүдийг уг нь хэрэгжүүлж байсан. Тухайлх юм бол одоо Трампын өргөн сүлжээ бий болгосон хямд төсөр одоо орон сууцнуудыг ихээр барьж байсан. За жижиг бизнес эрхлэгчдэд бол зээл нэлээ их олгож за заримыг нь бүр сүүлд нь хүчингүй юм болох хүртэл арга хэмжээнүүдийг авч байсан. За гэвч одоо яалтчгүй газрын тосны үн үнснээр санхүүгийн хүндрэл бэрхшээлүүд их гарах болсон. За нийгмийн шинжтэй төслүүдэд төрөөс санхүүжилт хийх боломжгүй болсон. Олон одоо үйлдвэр аж ахуйн нэгж хаагдсанаас болж ажилтнуудад эрс өссөн зэрэг одоо ийм нөхцөл байдлууд нь түүнийг өнөөдөр энэхүү одоо эсэргүүцлийн үр дүнд огцороход хүргээд байгаамаа. За дараагийн бидний онцолж байгаа сэдэв бол Брекситтэй холбоотой. За Их Британийн ерөнхий сайд Тереза Мэй бол Европын албаны нэгнээс улс орноо гаргах хугацааг одоо дахин хойшлуулахыг хүсэл тавихаар шийдвэрлсэн гэдэг мэдээлэл өнөөдөр онцлог болон ирж байна. За Тереза Мэйн засгийн газрын одоо олон цагийн турш ургалж ирсэн шуурхай хуралдааны дараа тэрээр энэ мэдээлэлээ хийсэн. За Британий парламент бол Европын албаноос улс орноо ямар арга хэлбэрээр гаргахаа тогтож шийдвэрлэж чадахгүй байгаа учраас Брекситийг дахин гэхдээ бүр урт хугацаагаар хойшлуулах шаардлагатай байна гэдгийг тэрээр мэдгдсэн юм. За түүний энэ мэдээлэл бол Их Британи улс ирэх 12-ны өдөр ямар ч гэрээгүйгээр Европын албаны нэгнээс гарах нь гэсэн болгоомжлолыг хэсэг зууртаа сарниасанд тооцогдож байгаа юм. За өөрөөр хэлэх юм бол Их Британий ерөнхий сайд гэрээгүйгээр одоо Европын албаноос улс орноо гаргахгүй тулд бүхий л одоо боломжийг ашиглахыг чармааж байгааг нь баталж байгаа тооцогдож байна. За Их Британи улс өнгөрсөн 3 дугаар сарын 29-ний өдөр Европын албаны нэгнээс гарах ёстой байсан. За гэвч Британийн улс төрчид Брюссельтэй байгууллах гэрээг дэмжээгүйгээр барахгүй шинэ хувилбаруударч санал зөрөлдөөнө арилгаж чадаагүй учраас энэ хугацааг ирэх 12-ны өдөр болгон хойшлуулсан. За одоо Европын албаны удирдагчид нэмэлт хугацаанд Британийн засгийн газар, парламент ямар арга замаар одоо энэ мухардлаасаа гарахаар төлөвлөж байгаагаа тодорхой болгочих юм бол Брекситийн хугацааг бас дахин хойшлуулахад бэлэн байгаа гэдгийг илэрхийлж байна. За Британий ерөнхий сайдын хувьд бол сөрөг хүчин болох либерист намын тэргүүн Корбинийг хилцээний ширээний ард сууж Брекситийн төлөвлөгөөг шинжилэн гаргахыг уриаснаа мэдэгдэж байна. За хэрэв нэгдсэн нэг тохиролцоонд хүрч чадахгүй бол ядаж Европын албатай цаашид харилцах харилцааныхаа хувилбаруудаас сонголт хийж тохирч за нийтийн тагмаар тэдгэрийг хилцүүлэхээ амлаж байна. За одоогоор сөрөг хүчний удирдагчийн хувьд бол ерөнхий сайдтай уулзалт хэлцээ ихэд бэлэн гэдгээ илэрхийлчихэд байна. За гэхдээ тэдний уулзалт үр дүнд хүрэх хэсэг нь бас эргэлзээтэй байгаа юм. За Корбиний хувьд бол Их Британи улс Европын албаны нэгнээс гэрээгүйгээр гарахгүй байх тийм хувилбарыг парламентод санал болгохыг одоо хүсэж байгаагаа илэрхийлсэн байгаа. За либеристуудын хувьд бол олонх нь Лондон Европын албаны нэгнээс гарсан ч гэсэн тус холбоотой одоо илүү нэгт хамтран ажиллах, за эдийн засгийн нэгдсэн орон зайд нь үлдэх ёстой гэдэг дээр санал нэгдэж байгаа. За харин Тереза Мэй тэргүүтээ засгийн газрын санал төлөвлөгөөнд бол Европын албаны эдийн засаг, гайл, эрх зүйд одоо нэгдсэн тэр орон зайнаас улс орноо гаргахыг тусгасан байнамаа. За ямар ч тохиолдолд Брекситийн хугацааг 5 дугаар сарын 22-ноос хойшлуулах ёсгүй гэдэг дээр Тереза Мэй хатуу зогсож байна. За учир нь гэх юм бол 5 дугаар сарын 23-наас 26-ны хооронд бол Европын албаны парламент буюу за Европарламентын сонгуул болох гэж байна. За хэрв Их Британи одоо тус холбооноос гарахгүй бол энэ сонгуульд оролцож таарна. За ийм тохиолдолд Брекситийн үйл явц 1-2 жилээр биш харин бүр нэлээд удаан хугацаагаар сунжирна гэж болгоомжлуулж байгаа юм. За тиймээс одоо ирэх 10-ны өдөр хүртэл Британий улс төрчид хил хамаа олцож хугацааг сунгуулах дээр ядаж санал нэгдэх хэрэгтэй байна. За тэр өдөр бол Европын албаны дээд уулзалт болох ёстой байгаа. За энд Британий тал нэг бол Брекситийн хугацааг хойшлуулъя гэдэг асуудлаа тавьж батлуулна.
За эс бөгөөд Брекситгүйгээр гэрээгүйгээр одоо гарахаа батлах болно. За Британий парламентын гишүүд өчигдөр Их Британийг Европын холбооны эгнээс гаргах хувилбаруудаас нэгийг нь сонгох байсан ч чадлагүй тарсан байгаа. Саналын тоог багасгаж 4 болгосон хэдий ч энэхүү дэмжигч олон гарч ирсэнгүй. За энэ нийтийн танхимд Брекситийн асуудлаар нэгч гэсэн одоо найртай нааштай одоо ийм байр суурьтай олонх байхгүй байгаа гэдгийг батллаа гэж ажиглагчид үзэж байна. За харин гэрээг эсэргүүцэгч олонх, гэрээгүйгээр гарахыг эсэргүүцэгч олонх, бусад хувилбараар гарахыг эсэргүүцэгч олон л гэж одоо нийтийн танхимд байна гэдгийг сануулж байгаа юм. За эхний хувилбарын тухайд бол Брекситийн хугацааг хойшлуулахгүй байх хувилбар байна. За энд нэг бол гэрээгүйгээр Европын албанаас гарах, үгүй бол Лиссабоны гэрээний 50 дугаар заалтыг хэрэгжүүлэхийг татах саналаас Их Британий парламентын гишүүд сонгох боломж олгосон. За гэвч энэ дэмжигдээгүй. За хоёр дахь хувилбарт нь бол Брекситийн гэрээний төслөөр бүх нийтийн санал хураалт явуулахыг санал болгосон байсан. За мөн нэгдсэн зах зээл хоёр тэг нэртэй санаачлах нь бол 3 дахь хувилбар тооцогдож байсан юм. За энэ бол Норвегийн нэмэх гэдэг хувилбар. Тодруулах юм бол Европын эдийн засгийн нэгдсэн бүсэд Их Британийг үлдээх, за мөн одоо чөлөөт худалдааны ассоциацаас нь гарахгүй байх юм санал тусгагдсан байгаа. За энэ хувилбарыг бол парламентаар хилцсэн боловч эсэргүүцэгчид олонх болсон тул гол санаачлагч Ник Боузл гэхэд консерватив намынхаа эгнээс гарахаа хүртэл мэдэгдэж байна. За харин хамгийн дэмжигдэх магадaltaй хувилбар нь өчигдөр хилцэгдсэн. За гэвч унаад байна. За консерватив намын гишүүн Кеннет Кларкийн санал болгосон энэ хувилбарт бол Лондон Брюсселийн харилцааг Галлийн холбооны тухай одоо байнгын бүх нийтийг хамарсан хуулинд Брекситийн гэрээг заалт болгон оруулах юм санал болгосон байсан. За гэвч 3 эсэргүүцэгчээс болж энэ хувилбар унсан. За олон улсын ажиглагчид өнөөдөр Их Британд үүсэж байгаа энэ нөхцөл байдал бол Британий улс төрчдөөс хинэн ч одоо Брекситтэй холбоотойгоор хариуцлага үүрхийг хүсэхгүй байгаатай холбоотой хэмээн тайлбарлаж байгаамаа. За бид та бүхэнд өнөөдөр олон улсад анхаарал татаж байгаа 2 сэдвийг таймлаа үргэлээ. За баярлалаа. Хөтөлбөр үргэлжилж байна. Үзэгч та бүхэнд одоо цагаан гараа мэдээ хүргье. Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ суваг тойм тайлбар хөтөлбөрөөр хүргэлээ. Үзэгч та бүхэнд баярлалаа.